За, тэгээд энэ Baba Camp гэдэг нөгөө нэг Universal Studio-д байдаг энэ хоолны газрын түүхийг ингээд яримаар санагдаж байна. Тэгэхээр та нар мэдж байгаа Forrest Gump гэдэг кино байдаг, тийм ээ. Тэр кинон дээр нөгөө Баба гэж найз нь гардаг. Тэгээд Forrest Gump болохоор Баба найздаа зориулаад ингээд нөгөө юу эдлэн газар мөнгө төгрөг өгдөг байгаа. Тэгээд тэрний нэрээр нэрлэгдсэн энэ одоо хоолны газар Baba Camp гээд. Тэгээд энэ болохоор shrimp хийн. Тэгээд нөгөө pork rib гээд. За, би одоо харуулъя. За, өнөөдөр энэ хоолноос болохоор энэ хамгийн гоё энэ calamari гэдэг fried calamari-г захилаа. Тэгээд энэ New England clam chowder гэдэг clam chowder-ыг захисан. За, эндээс болохоор Cajun shrimp гэдэг энийг захиж байгаа. Аа, тэгээд эднийх ямар хоолоороо алдартай вэ гэхлээр энэ юу байгаа. Barbecue rib буюу одоо нөгөө нэг baby barbecue rib одоо энэ байна. Dixie style baby back rib гэдэг энэгээр алдартай байгаа. Тэгээд тэгэхээр энэ хоолыг shrimp-тэй calamari-тай захиж байна. За, тэгээд энэ Bubba Gump гэх хойно эргэлж байгаа. Энэ маань яг Universal Studio-гийн одоо City Walk гэдэг байгаа. Тэрний яг голд ингээд байдаг ийм 30 жил нэг одоо ажилласан 30 жил ийнхаа ойн баярыг тэмдэглэж байгаа ийм ресторан байгаа. За, ингээд захиалга ингээд өгчлөө. Тэгээд энийг ингээд энэ Universal City Walk-ийн гол нь. За, тэгээд энэ нөө Universal Studio чинь кино хийдгээрээ алдартай байгаа шүү дээ. Тэгээд хамгийн гол нь тэр одоо найзынх нь хоёр найзынх нь нэрээр ингээд энэ одоо хоолны газрыг нэрлэсэн. Тэгээ яг энэ Universal Studio-гийн голд ингээд байрладаг ийм одоо 30 жил ажилласан хоолны газар байна. Мэдээж Америкийн энэ одоо shrimp-ээр алдартай. Тэгээд гахайны pork rib, baby barbecue rib-ээр одоо энэ газар алдартай юм байна. Тэгээд дээрэс нь clam chowder гэдэг голоороо алдартай газар байна. Надад бас энэ одоо энэ нөө decoration буюу одоо доторх цэцлэг таалагдж энэ ардын энэ хотуудын машины юугаар хийсэн байгаа. Машины дугаараар тий номероор жишээлбэл энэ run first гэж хэлж байна. Stop first stop гэж. Idaho, New Jersey, Utah. За, тэгээ ийм өргөн түүхтэй ийм хоолны газар одоо Cajun shrimp, barbecue, baby barbecue pork rib with the French fries. Тэгээд clam chowder, мөн түүнчлэн fried calamari. За, эдгээрийг захиалаад идэх гэж сууж байна. Ирэхээр нь үзүүлье. За, ингээд хайрт fried calamari ийм хөө байна даа. Тэгээ ер нь хоолоо ингээд авчдаг юм байна. Fried calamari идэхдээ ингээд юугаа лимон цацаж байгаад идэнэ. Энэ болохоор юу tartar sauce буюу нөгөөх нь болохоор яг shrimp sauce. За, ингээ амтлаад үзье. Дөрлөө. Зүгээр. За, энэ calamari яг үнэнийг хэлэхэд эдний calamari бас гоё биш юм байна. Юу юм бэ? Аймаар хатуу юм байна. Жижиг. Ногоон нүдүүдээр юм байна. За, хүлээлгэж байгаад энэ мах хоол ирлээ. Энэ нөгөө нэг захисан shrimp чинь энэ. Clam chowder. За, яг үнэнийг хэлэхэд порц айгүй жижигхэн байна. Тэгээ амтыг нь бол мэдэхгүй байна. Тэгээ амтлаад үзье. За, одоо энэ shrimp-ийг одоо амтлаад үзье. Shrimp угаасаа гоё амттай байна. Shrimp бол дажгүй юм байна. За, энэ clam chowder. Lunch. Амтан байна. Порцод үнэхээр нь жижигхэн байна. Яг нөгөө Universal Studio гэх shrimp бол гоё амтан. За, тэгээд түр баярлалаа.